Шинэ үеийн засгийн газрын шигтгэ болсон дөрвөн эмэгтэй. Монгол улсын 32-р ерөнхий сайд оюун эрдэнэ тэргүүлсэн шинэ үеийн засгийн газарт Ахмад дунд залуу 3 үеийг хамарсан 16 сайд багтсан. Тэдэн дунд шигтгэ мэт дөрвөн эмэгтэй сайд бий. Удам дамжсан статистикч Ариун Заяа сайд. Хүрэл сүхийн засгийн газартаа хамт огцорч оюун эрдэнэ засагт улиран ажиллахаар болов. Тэрээр сайд болохоос өмнө 2016 оноос үндэсний статистикийн хорооны даргаар ажиллаж байсан. Ардын намд бэлтгэгдсэн боловсон хүчин тэрээр ерөнхий сайд асан нэрт эдийн засагч Жасраа сайдын зэ охин юм. Удам дамжсан эдийн засагч Ариун Заяа өдгөө өвөөгийнхөө өрөөнд өөрөө сууж Монголын нийт хүн амыг хөгжүүлэх нэн хариуцлагатай чухал ажил төрийн сайдаар ажиллаж байна. Гадаад харилцааны сайд Дэгжин Батмөхийн Батцаг Баяа Онгор аймгийн Галуут нутгийн бүсгүй. Баяа Онгорчууд угаас Монгол төрийн гадаад харилцааны бодлогыг тодорхойлж ирсэн түүхтэй. Энэ жимийг улам тод зам болгох хувь зохиол Батцаг сайдд оногджээ. Тэрээр өмнө нь энэ чухал яамны дэд сайдаар ажиллаж Монгол төрийн бодлогын алтан аргамжийг хатан ухаанаар бүхлэж байсан бол өдгөө тэргүүн сайдаар сонгогдсон. Хэвлэлийн салбараас улс төр хүч төрөн орж ирсэн тэрээр 2020 оны улсын хурлын сонгуульд Баяа Онгор аймагт хүч үзсэн ч харамсалтай нь өвдөг шороодож байсан юм. Сэтгүүлч сайд урт насан. Сэтгүүлч байхдаа байгаль эхтлийгэ хамгаалах талаар бичдэг байсан бол одоо байгалийн ямыг удирддаг боллоо. Үндэсний телевизэд сэтгүүлчээр ажиллаж байсан урт насан оюун эрдний засгийн газарт ногоон хөгжлийн бодлогыг тодорхойлох нь 2016 оноос Юуни Салар компани ерөнхий захирлаар ажиллаж байсан. Түүнийг улсын хурлын гишүүн ундрамц зөвлснийхоо шанг хүртэж засгаас бялуу хүртсэн алстаа нэгэн гэж ярих нь ч бий. Тэрэл зочд буудлын эзнээс төрийн сайд болсон номин. Намын захирлын ажлын анхны гараага байгалийн цогцлбор газар болох 5 одтой тэрэлж буудлаас эхэлсэн түүхтэй. Төвний аав Гацурт группийн эзэн Хөдөлмөрийн Батар Чинбатгой юм. Намынгийн хувьд төрийн сайд болно гэж зүгдлээч үгээ явсан гэдэг. Нэг л өглөө гинт эрх баригч намын даргаас сайд бол гэсэн үүрэг даалгавар авч одоо соёлын сайд болчихсон бодлож явна. Бид энэ удаа засгийн газрын эмгхтэй сайдуудыг онцлон танилцууллаа.